Улсын хурлын дарга эрх хөнгөшүүд дээ. Монгол банкнаас боловсруулан өргөн барьсан төрөөс мөнгөний бодлогын талаар 2025 онд баримтлах үндсэн чиглэлийн төслийн талаар Улсын хурлын гац намын бүлгийн санал дүгнэлтийг танилцуулъя. Төв банкны үндсэн үүргэн үндэсний мөнгөнд тэмдэг төврийн тогтвортой байдлыг хангах явдал хэмээн хуульд заасан бөгөөд төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах бодлогын гол зорилго нь эдийн засгийн өсөлтийн тогтвортой байдлыг дэмжиж иргэдийн бодит орлогыг хамгаалах хуюу үнийн өсөлтийг хяналтандаа байлгах явдал байдаг. Гэтэл төсөлд инфляцийг дунд хугацаанд 5% дээр нэмэхэн хасган 2 орчимд тогтворжуулахд чиглэсэн бодлогыг хэрэгжүүлж мөн 2027 оноос 5% болгон бууруулна гэсэн богино хугацаанд инфляцийн эсрэг явуулах тодорхой хэмжигдэхүйц бодлогын зорилт болж бас чадахгүй байна. Олон улсын санхүүгийн байгууллагууд эх онд Монгол улсын инфляцийн төвшинг 7.2-аас 9.5% хооронд байна гэж олон улсын байгууллагууд таамагласан. Мөн төсвийн зардал асар ихээр тэлсэн, эрчим хүч дулааны үн нэмэгдэж байгаа зэргээс үүдэлтэйгээр эх онд үнийн өсөлтөч энээс өндөр байх магадaltaй. Гэтэл Монгол банкны зүгээс инфляцийн эсрэг бодлого ийм бодит тус ерөнхий байдлаа тодорхойлж байгаа нэг талаас хариуцлагаас зайлсхийсэн нөгөө төгөр улс төрийн нөлөөлөлгүй хараат тус мөнгөний бодлого хэрэгжих чадваргүй байна гэж өцгөд хүргэж байна. Хэдхэн өнгийн өмнө гаргасан олон улсын валютын сангийн шинжээчдийн дүгнэлт ч бас үүнийг баталнаа. Уг дүгнэлтэд импортын барааны үнийн өсөлт саарснаар инфляц тогтворжиж байгаа мэт боловч хэрэглээний зээлийн өсөлт өндөр хэвээр төсвийн хэт тэлэх бодлого хэрэгжиж байгаа тул инфляц эргэн өсөх хүлээлттэй байгаа. Иймээс мөнгөний бодлогыг содруулах нөхцөл байдал үүсээгүй байтал Монгол банк 9-р сард бодлогын хөвгөө бууруулсан явдал гэж үзсэн. Дотоодын мэрэгчлэгчүүдийн зүгээс ч Монгол банкны дээрх шийдвэр нь орн нутгийн сонгуульд өгсөн улс төрийн шийдвэр гэж өцгөөс өөр аргагүй дотоодын мэрэгчлэгчүүд бас дүгнсэн. Төв банкны хуулийн 10-р зүйлд Монгол банк төрийн мөнгөний бодлогыг боловсруулж өргөн барихтаа мөнгөний бодлогод нөлөөлж болох төврийн ханшны өөрчлөгдөх хандлага санхүүгийн зах зээлд нөлөөлж болох хүчин зүйлсийн талаарх төсөөллийг тосгосон байна гэж заасан. Гэтэл үндсэн чиглэлийн төсөлд төврийн ханшны гадаад валютын эсрэг өөрчлөгдөх хандлага түнд нөлөөлж хүчин зүйлсийн шинжилгээ ханшийн талаар бодлогын зорилт агуулаагүй зөвхөн төврийн гадаад валюттай харьцах ханшийг эдийн засгийн суурь нөхцөлтөө нийцтэйгээр уян хатан болох зарчмыг өрөмтлнэ гэс нэг юм ерөнхий тодорхой бус жил бүр давтагддаг зорилгыг эргэн дэвшүүлжээ. Манай улс импортын хэрэглээний хамаарал өндөр хүний улмаас гадаад валютын ханш өрх гэрийн амжилгаанд шууд хүчтэй нөлөөлдөг валютын урсгал хязгаарлагдмал эдийн засгийн хувьд ханшийг тогтмол барих боломж бас байхгүй. Гэхдээ ханш огцом савлахгүйгээр жигд хэлтэйгээр хөдөлгөж гадаад секторын цочир нөлөөг зөөлрүүлэх бодлого зайлшгүй шаардлагатай. Монгол банк энэ талаар алсыг харсан бодлого дэвшүүлэхээс зайлсхийсэн хатлаа 2024 он гарсаар 4.7 тэрбум гаруй Америк долларын буюу уул уурхаан компаниудаас авсан доллароо тэр чигт нь буцаан зах зээлд нийлүүлж гадаад валютын ханшийг интервенцийн аргаар л бас барьж ирсэн. Эдийн засгийн суурь нөхцөлтэйгөө нийцээгүй улс төрийн шалгуураар хандсан юм бодлого эцсийн цэгтээ хүрэхээр гент хяналтаас огцон гарч илүү ностой байдал үүсдгийг бас сахины түүхүүд бас харуулнаа. 2021 оны сонгуулиудыг өнгөртөл интервенц гэж тогтоож орж ирсэн валютын ханш тэрний дараа 30 гаруй хувиар савлж ирсэн түүх магадгүй утгахгүй бий болно. Валютын ханшийн энэхүү хитэтсэн оролцооны улмаас экспортын орлого нэмэгдсээр байгаа ч гадаад валютын албан нөөц нэмэгдэх ус буурах хандлагатай байна. Өнөөдрийн байдлаар манай улс 4.7 тэрбум ам долларын нөөцтэй байгаа нь мөнгөн дүнгээр 10 жилийн өмнөхөөс нэмэгдсэн юм шиг боловч 4 сар хүрэхгүй хугацааны импортын хэрэгслийг хангаж байгаагаараа бараг дордсон үзүүлэлт юм аа. Импортын өсөлт нүүрсний үнийн уналт давцаж байгаас жилийн өмнө 600 гаруй сая долларын ашигтай байсан төлбөрийн тэнцэл ихний 7 сарын байдлаар 136 сая долларын алдагдалтай болжээ. Төлбөрийн тэнцэл цаашид энэ алдагдал гүнзгийрч ханш инфляцаар дамжиж эдийн засаг сөргөөр нөлөөлөх өндөр магадaltaг өнөө хамгаалах хэмжээний валютын нөөцтэй болох боломж нь Монгол улс бас ашигласангүй. Төлбөрийн тэнцлийн алдагдлыг нэмэгдүүлж импортын өсөлт нь төсвийн зардлын болон хэрэглээний зээлийн өсөлтөөр бас тэтгэгдэж байна. Хэрэглээний зээлийн хэмжээ энэ оны эхний хагас жилийн байдлаар 38% нэмэгдэж нийт олгосон зээлийн 1/3 нь хүрчээ. Өнгөрсөн 1 жилийн дотор банкнда хэрэгтийн зээлийн үйлдвэрлэлд 44%, банк хүс санхүүгийн байгууллагад хэрэгтийн зээлийн үйлдвэрлэлд 53% тус тус эдгээр нэмэгдэж эдгээрийн давхцалтай зээл авч байгаа хэрэгтийн тоо 26% нэмэгджээ.
Энэ бүх тоо баримтаа сарахад айл өрхүүдийн өрийн дарамт нэмэгдэж амжилт дуусч байгаа санхүүгийн секторын энэ тоо баримтууд бас харуулж байна. Жилийн өмнө батлсан 2024 оны мөнгөний бодлогод эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангаж ажлын байрыг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх зорилгоор бизнесийн зээлийг нэмэгдүүлэх, хэрэглээний зээлийн кэт өсөлтөөс сэргийлэх арга хэмжээ авч хэрэгжүүлнэ гэж заасан. Гэвч энэ зорилт хэрэгжээгүй, мөнгөний бодлого иргэдийн амьдрал, бизнест үр нөлөөгөө үзүүлээгүй болохыг дээрх тоонууд харуулж байна. 2025 онд энэ алдаа давтагдахгүй тулд төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах үндсэн чиглэлийг хэлсэн батлагтай дээр дурдсан асуудлуудыг нустай хэлцээ сайжруулах, Монгол банкны хараа тус мэрэгжлийн төвчөнд ажиллах боломж нөхцөлийг бүрдүүлэх талаар онцгойлон анхаарах шаардлагатайг бас сануулсан хэлье. Анхаарал тавьсанд баярлалаа.